За гендрийн тэгш оролцоог хангахад хэр зэрэг ээлтэй гэж дүгнэх вэ? Үүнийг бас ямар хүчин зүйлүүдээр хэмжих вэ? Хүн ерөнхийдөө ихэнх тохиолдолд харж байгаа зүйлээ болж чаддаг, харж байгаа зүйлээ төсөөлж чаддаг. Тэгэхээр одоо маш олон тохиолдолд одоо бидний үзэж байгаа медиад эрэгтэй хүн ийм л ажил хийдэг, эмэгтэй хүн ийм л ажил хийдэг гэсэн уламжлалт ойлголтууд бол стереотипүүд бол яг тэр хэвээрээ бууж идэг тийм. Тэгэхээр энэ маань өөрөө эргээд төрөө хэлж байгаа бид хэн болох, бидний хүүхэд юунд итгэх тэр болгонд нөлөөлж идэг. Тэгээд дөрөв настай охноос л одоо ирээдүйн чи хэн болох вэ гэхэд мисс болно гэдэг. Яагаад ерөнхийлөгч болж болохгүй гэж хэд ерөнхийлөгч эрэгтэй хүн болдог штэ гэж байгаа байхгүй. Тэгэх маш энгийн зүйл маань бид нар дандаа л улс төрийг эргэтэйгээр хардаг. Эмэгтэй үнийг бол телевизээр харахтаа их их тохиолдолд гэртээ байгаагаар төсөөлж идэг те. Оо эмэгтэй чүү чи дүр гаргаж чаддггүй. Медиагийн тэр нөлөөлөл ингээд хүний үзсэж байгаа юм чинь хүнд яг тэр төөрөгдлийг уламжилт ойлголтыг бэхжүүлээд байгаа л жишээ нэг гэж. Тэгэхээр нөгөө нэг бас эмэгтэйчүүд орж ирэхгүй байгаа нь угаасаа энд орж ирэхгүй дандаа л эрэгтэйчүүд байгаа гэсэн учраас тий. А тэгэхээр илүү их одоо заримдаа нөгөө квот гэдэг юм уу хэмжээ тоогоор оруулж ирснээр тэд нар маань илүү одоо зөрөгтэй болж илүү өөртөө ихтгэлж байгаа телевизийн өмнө гарч ирэх. Тэгэхээр яг бид нар бас илүү дэмжиж өгөх чухал